Байна уу? Би Долтон, гурван хором нэвтрүүлгийн хөтлөгч. Анхны дугаар маань танд хүрэхэд ийнхүү бэлэн боллоо. Энэ бол зүгээр нэг чинээлэг хүний амжилтын түүх биш. Харин нэгэн хүний үзэл бодол, шийдвэр гаргах арга барил, харилцаа, эрсдэл хүлээх чадвар хэрхэн амжилтанд хүргэдгийг тайлбарласан гарын авлага юм. Өнгөрснийг өөрчлөхийн тулд бус, ойлгохын тулд буцдаг. Номд дөрвөн өөр хүний түүх өгүүлэгдэнэ. Хайртай хүнтэйгээ дахин уулзахыг хүссэн эмэгтэй. Өвчтөй эхнэрийнхээ дурсамжийг хадгалахыг хичээсэн нөхөр. Нэг нь түүний төрсөн эцэг буюу ядуу аав. Боловсролтой, тогтвортой ажилтай ч мөнгөний талаар уламжлалт хансан үйл явдлаас биш. Харин өнөөдөр хэрхэн амьдрахаа өөрөө сонгож байгаа тэр сонголтоос шалтгаалдаг. Бид ихэнхдээ өнгөрсөн гэмшил, шарх, гомдлоо шалтгаан болгон амьдралдаа хязгаар тогтоодог.